Хаана ирсэн байгаа билээ? Кактусын цэцэрлэгт ирж байна. Яг гэж ирж байгаа. Кактус үзэх гэж ирж байгаа. Тэгээ бас тэмээгийн нүм үлдчихсэн. Кактус болсон. Энэ дүүрэн кактус, энэ бөөрөнхий кактусыг хар даа чи. Бариад үзлээ. Үгүй, барьж болохгүй шүү, барьж болохгүй шүү. Гар нь ёо ёо болно. Хойд тиймэрхүү. Мэ камера хийгээ тиймэрхүү. Нэ. No. Пөөх, тэр юу вэ хараа? Юу вэ энэ чи? Энэ кактуснуудыг хар даа. Юу вэ? Чи ийм амьдралдаа хараагүй юм байна. Биш л, чи ийм кактуснуудыг харсан уу? Харсан. Чи хаана харсан? Хэзээ харсан? Шил авчих. Би Аа, Египет харсан. Египтэд харсан. Кактус уу? Тийм байх та нээрээ. Бас өвөө эмээд харсан. Өвөө эмээд уулгацсан. Өвөө эмээг нь зурагдсан байсан. Тийм үү. Кактус. Нээрээ Мишелийн өмссөн палаажийг санаж байна уу? Бид хоёрын Испаниас Марбелаас авсан палааж өмссөн байна тий. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Бид нар өнөөдөр энэ Лансаротегийн кактусын цэцэрлэг гэдэг газар. Тэгээ кактус garden гэдэг энд ирсэн бэ, нэг Лансаротед ирсэн хүмүүсийг үзэх ёстой нэг газрын нэг тий. Тэгээд бас аймар том кактус. Зөндөө олон кактус Тэгээд хадагдаг хадагдаг. Цагаан миний үсэг. Кактус. Ээж нь үсэн самжаа гээд кактус шиг ээж нь самжаад өгсөн. Цэцэглэж байгаа кактус байхгүй юу? Би гангарсан өнөөдөр. Гангарцсан байна уу тий? Гангарцсан гэнэ. Тийм, миний охин гангарцсан байна. За, тэгвэл кактусууд үзэцгээе. За. Тийшээ явж гин үү? Тийшээ юу? Явж болно шүү дээ. Гурвуулаа ч гэсэн явна шүү дээ. Тэгээд ингэж явдаг байна. Харин тийм, гурвуулаа тийшээ явж үзнэ. За. Хөл нь яаж ийн? Мишель нь сая унасан те? Ээж нь харъя. Жоохон өвдөж гин үү? Ээж нь харъя. Яаш юм охин. Харъя ээж нь. Оо, ээж нь. За, зүгээр. Одоо чи дахиад унчваа. Болгоомжтой байгаарай. За. Аль нь гоё вэ? Энэ нарийн нь гоё нэг гэж. Тийм үү? Чилаадынх нь амин юм байна уу? Чилаадын жоод юм залуу тийм. Аа? Залуу жоохон тийм хуучирсан. Тийм байна уу? Миний амар ёстой шилхэг юм бол нам чихэрлэг амттай байна. Миний ам шилхэг. Яа. Чихэрлэг байна уу? Аль нь амар гоё. Тийм үү? Гоё амттай нөө? Гоё амттай торт байна уу? Même sans lire forcément toutes les étiquettes. Ингээд болоо биш бараг. Аа, болоо. La una Fanta limón. Ээж нь ээжийг хардаж чи ам чиний ам чи халтай шин болчих юм биш. Халтака. Үгүй шүү дээ. Uh-oh. Was that? Энд юу вэ? Юу вэ нэ? Тэр дотор. Хоёул гурил хийх үү? Энэ чи ингээ гурил хийдэг үү? Эргээд. Будаа аваад эргэж. Будаагаа энэ дотор хийгээд. Гурил болгож явах. Энэ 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 том чулуу эргээд. Та өөрөө мэдэх ба. Тэгээ будаа нэгдүгээр гоожоод энэ том чулуу чийгдэг баг. Тэр чулуу. Тэгээд юу гэж гурил хийж нэрээ гурил будаа биш тэр гурил болгож. Вау. Би тэр. Энэ эргэдэг байхгүй энэ эргээд энийг нээдэг тоо чулууг нь эргүүлдэг байхгүй. Энэ чинь нөгөө дээр байгаа хэсэг шүү дээ. Сэлгэний дээр нэг тэр бүр чинь энийг эргүүлдэг байхгүй. Гүзэн гүзэн гүзэн. Юу гэж хийж чухал ярьж? Гүзэн. Бид нар гэлтэй альцсан байна. Худлаа ярьж байна. Худлаа ярих юм бол яадаг билээ? Пиноккио шиг ийм урт хамартай болно. Яг. Худлаа ярьж байгаа учраас. Бид гурав баахан кактуснууд үзэж чад үзээд дуусчлаа. Ямар ч олон төрлийн байдгийг тийм ээ. Гоё цэцэрлэг байна уу? Энэс юуны Лансаротегийн уран бүтээлч юм болов уу? Юу гэдэг лээ? Тийм. Артист, архитект хүний юу бүтээл юм, сүүлчийн бүтээл юм байна. Сезар Манрике гэдэг хүний, Манрик гэдэг хүний. Тийм, тэгээ бас музей байгаа гэсэн тий. тий тэр нэг уран бүтээлийн бас музей гэр нь бас байдаг гэсэн. Лансароте. Угаасаа юугээрээ аймар алдартай гэсэн энэ Лансароте зөндөө яг сонирхолтой гэсэн бүх юмыг бараг тэр бүтээлч хийсэн гэдэг тий. Уран бүтээлч хийсэн гэдэг ч шиг байсан. Өнөөдөр зөндөө кактуснуудыг ийм олон төрөл байдаг гэж өстө мэдээгүй тийм ээ. Ийм том том байдаг юм ч гэсэн. Ерөөсөө надад нэг Мексикт ч юм уу нэг тиймэрхүү газарт явж байгаа юм шиг санагдаад байх юм. Тэ? Уул нь ч тэр тэгээд тэний кактус мактус өнөөдөр үзсэн. Өчигдөр тийм ээ үзсэн. Тийм ээ миний охин. Биш л юм. Ажил хийж байна. Ой ой. Үй чи ажлыг харъя дээ. Аа. Нам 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 тайван тий. Хүсэх юм бол кафед ороод. Тийм бид гурав ч гэсэн гэнэт энергигүй болоод нэг хоёр торт идээд. Торт идчихэд. Үйлчилсэн тий. За энэ дээр тэгвэл үзэцгээгээрэй. Жишээл замдаа унтцсан. Дандаа машин дотор оруулах унтчихтий. Юу гэж бичсэн байна? Үгүй. A good life is a collection of happy memories гэсэн юм шүү дээ. Үн шүү тийм ээ. Энэ дээр Аа. Сарагдахгүй байсан. Энэ дээр чи нэг өдөр усан сэлж болох юм биш те. Би их яг ба. Охинтойгоо юу яах юм бэ? Унчвал яах юм? Аа? Юу гэж бодож байна? Эсвэл тийш яв. Тэгээ тийш яв. Жишээлэн гэсэн чинь сая машин дотор унтчихсэн чинь гэнэт далайн эрэг дээр ирсэн байна гээд тий. Ирсэн байна. Аавынхан гадуур Би бол гоё юм биш манай энэ ч гэсэн. Унтлаа юу? Аа хэн даарч нэ. Айхар чи юм болохгүй тий. Баяна сүсэ. Юу баяна вэ? Гоё нар хар далай хар. Мишелийг хараарай. Ийм гоё үстэй болчихсон тийм ээ. Та бидийг нэг юм харуулъя. Юу харуулах гэдэг юм чи? Хүүхдийг харуулах гэж байна. За юу харуулъя гэсэн чи? Дүүгээ. Дүүгээ яана энэ хүүхдийг дүү гээд. Яа, өнөөдөр бид нар Папагая гэсэн нэртэй beach 30 далайн эрэг рүү явж байна. Одоо яг явж исэн чинь энэ замдаа нэг өндөр хавцал юм. Хавцал дээр тааралдаад тэгээд яаж энэ аймар өндөр. Яг Монгол шиг гэхдээ харагдаж байгаа юм. Хараарай. Аймар гоё харагдаж. Ийм өндөрт. Сая тэгсэн чинь балраад энэ хэсэгт машин зогсоод дээшээ гарч чадахгүй те. Баахан учирлаа машинууд жоохон сандарсан байх. Ийм гоё газар байна. Гоё өндөр уултай. Ингэж Мишель дотор юу хийж ийн гэж үзүүлэх үү? Мама минь за явах юм уу? Хойшоо суугаарай. Ээж охин хоёр өнөөдөр нээрээ адилхан үсээ самдсан. Би тэр харуулах уу? Ээж охин адилхан байна уу? Дандаа ээж миний охиныг аавтайгаа адилхан гэдэг ах аав өвөөтэйгээ адилхан ээжтэйгээ ч гэсэн жоохон ч гэсэн адилхан байна уу? Адилхан уу? Папагайо руу явах гэсэн чинь Шороон замаар явж байна. Гэ яваад байна. Мишель хүртэл хойно гэж. Шороо нэрнгэс яа амар юутай шүү дээ. Амар нөө Монгол яваасаа. Монголд явж байгаа юм шиг санагдаад шүү. Уул муулыг харахад хүртэл тэр уулыг харахад аймар гоё. Бас тэгээд байна. Уул нь тэнд харагдсан. Зам нь ийм шороон замтай. Сайхан сайхан. Бид нар Папагайо beach дээр ирчлээ. Энэ ч ёстой гоё газар. Гоё газар юм байна өө. Гоё элстэй. Тэгээ нарийнхан ширхэгтэй элстэй гоё. Ямар ч чөлөөгүй. Чөлөө байхгүй гоё. Халуун байх юм бэ? Шалж. Одоо чинь 4 цаг болох гэж байна те. Нар энэ дээр энэ ширхэг нэг цаг биш. Орж ирж. Орой ирж авч. Гоё газар юм. За, манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Таалагдсан бол лайк дараарай, коммент бичээрэй, шеэр хийгээрэй. Шинэ бичлэг ороход анхааруулга авахыг хүсэж байгаа бол subscribe дараарай, эсвэл хонх дараарай. Тэгээд дараагийн бичлэгэндээ уулзцгаая. Баяртай.